За энэ хууль бас нэлээдгүй хоцорч орж ирж байгаа маа. Сая манах нийгмийн дадлагын багц хуулиа батлуулсан. За дээрэс нэмээд одоо нийгмийн дадлагын шимтгэл төлөөч ажил олгогчдын төлөөлөлтөд манай салбар бол маш хамтарч ажилладаг. Нийгмийн дадлагын үндэсний зөвлөл, хөдөлмөрлөлтийг дэмжих үндэсний зөвлөл гэдэг ингээд олон зөвлөлүүд дээр хувийн хвшлийн оролцоотой хамтран ажиллана гэхээр энэ танхимын эрх зүйн байдлын асуудал үнийг хэлэхэд өнөөдрийг болтол их бүрхэг явсан бас их одоо нөлөөлсөн. Тийм учраас бид нэр энэ хуулийг одоо нэлээд эрт батлуулад өгөөч гэдэг манай зүгээс ч гэсэндээ ер нь улсын хурал дээр улсын хурал засгийн газар дээр бас нилээдгөө одоо хамтран ажилласан. За тун удахгүй үйлдвэршний эвлэлийн хуулийг бид нар бас өргөн барих гэж байна засгийн газраас. Энэ хоёр хууль бол ер нь яг ингээд толгой дараалан хамтдаа явж явах хэрэгтэй. Нэг нь ажил олгогчдыг төлөөлж нөгөөх нь ажилтнуудыг төлөөлж бас ингээд хууль эрх зүйн орчны шинжилтээр ингээд хамтдаа орж ирж явах хэрэгтэй. Тэг би бол энэ хуулийг яаралтай хилцээч 126 гишүүнтэй болохоос өмнө за ялангуяа дараагийн парламентыг одоо орхоос өмнө дараагийн томоохон хэмжээний бизнесийн салбарын одоо эрх зүйн реформууд хийхээс өмнө бизнес салбараас яг хинтээ ямархуу байдлаар яриа хэлцээ хийх юм бэ гэдгийг энэ хууль батлагдчихэж манай үндэсний худалдаа хажуулдрын танхимын эрх зүйн үйл илэм сайжирнаа. Тэг маш нэлээд удлаа үнийг хэлэхэд танхим. За тэгээ энэ хуулийг бас хилцүүлж явах явцад анхлаад орж ирсэн цагаас ахвалал ус төрчжин ус төрчихгүй байна гэдэг асуудал их гарсан. Тэгээ танхимынхандаа хэлэхэд танаа салбар бол энэ танхим бол эсэргээрээ хамгийн их ус төрчих ёсгүй салбар шүү. Хамгийн их ус төрчих ёсгүй одоо энэ байгууллага шүү. За ингэжээж танхимын бас нөгөө талдаа эрхцүү бизнесийнхэн дотроо хүлэн зөвшөөрөгдөх байхаа гэж бодож байна. А тэрнээс биш хуулиуд өнгөж оруулж яхад нь ахвалал энэ улс төрчин байгуул болох гэдэг нүгүү байна. Эсвэл энэгээр дамжуулж улс төрт нэр дэвших шат дамжлаг болох гэдэг үнсгээр харах юм бол хин хиндэ хэцүү болноо. Тэгээд манай салбарын одоо реформуудын хувьд бол энэ хууль эрх зүйн орчин сайжрах нь нэн чухал байна. Тийм учраас бас дэмжиж үгэлж байгаа маа дарах. За энэ хууль бол анх одоо 2 жилийн өмнө өргөн баригдаад энийг бол бид бас онцноо анхаарал тавьж санаачлаад хамтран хилцээ танхимтай өргөн бариад тэгээ хэлцэх явцад бол үзэл баримтлын зөрүү гарсан учраас буцаагдсан, буцааж татсан, санаачилсан гişүүд. Тэгвэл энэ бол нэг юм үзэл баримтлын 2 зөрүү ба. Францад анх 1599 онд худалдаа ажилтнуудын танхим үүсээд тэгээд их газрын эрх зүй буюу нийтийн эрх зүйн худалдаа ажилтнуудын танхим систем бол заавал гişүнчлээ байхыг шаарддаг. Хувийн эрх зүй буюу англи саксоны эрх зүйн модельд худалдаа ажилтнуудын танхим бол илүү сайн дурын чинжтэй. Ингээ энэ хоёрын дундуур одоо орж ирэхдээ илүү нэг хайбрид маягтай хятад куб энтрийн загвар шиг ингэж хайбрид болж орж ирж байна л да. Тэгэхээр энэ бол 1599 онд анх худалдаа ажлын танхим байгуулагдаад явсан түүх загвар бол license fire буюу одоо төрөөс үл харалцах чөлөөтэй орхих гэсэн нэг юм зах зээлийн зарчмыг худалдаа ажлын танхимуудын нийтлэг зарчим болгож ер нь анх эхэлсэн байгаа энэ төрөөс бол энэ бизнесийн хөгжил дэвшилт оролцож болохгүй чөлөөтэй орхих гэсэн агуулгатай юм Франц тодорхойлт 1700-аад оны үед гарч ирж ингээд энэ зарчим бол ерөөсөө бизнесийн эрх шиг хамгаалах зорилгоор байгуулагдаад тэгээ үйлдвэр худалдаа гэж яагаад нэрлсэн юм бэ? Үндэсний үйлдвэр худалдаа ажилтнуудын танхимыг яагаад нэрлэж байгаа юм бэ? Гэхээр яг манай худалдаа номын орчдөг болохш. Үйлдвэрсэн бүтээгдэхүүн чинь борлуулагдчихж баялаг болно. Борлуулалт худалдаа үйлдвэр хоёрын холбоог танхимууд хангаж ажиллахгүй бол энэ хоёр тустай юм шиг байснаас дараа нь англид ч юм уу энэ англи хэсгийн эрх зүйд үүссэн бэрхшээлүүд бол нөгөө зах зээлийн нэг том давлгааны зөрчил болгож ингэж өөрчлөлт олсон. Тэгээ сүүлийн үеийн танхимуудын зарчим Японд төр бол төрийн энэ төрөөс үл оролцох зарчмын зэрэгцээ төрөөс зүв оролцох буюу танхимын оролцоог энэ хууль тогтоох ажиллагаанд засгийн газрын шийдвэр гарах үйл ажиллагаанд хангах ийм модель зарчим руу нийцүүлж одоо 2 жилийн өмнөөс энэ хуулийг боловсруулж гаргаж хувийн хвшлээ дэмжих тогтвортой орчин бүрдүүлэх гэж бид их хурд анхаарсан. Танхимч гэсэн дүүрэн дарга байсан одоо анхаарч ажилласан. Тэгэхээр энэ суура засчиж фундаментаа засчиж цааш явахгүй л ингээд татварын реформ юм ямар байдаг бизнесийн тулгараад байгаа хөрөнгийн хамгаалалт хувийн эрх зүй гэж одоо хууль зүйн дотоод хэрэг юм хэлц газартаа болсон юм хувийн эрх зүй ойлголт юм социалист эрх зүйд байдгүй байсан ойлголт учраас манад үлэмж хаягдаад ингээд үндсэн хууль заагдсан өмчлөх эрхийн асуудал хөрөнгийн хамгаалалтын асуудал үндсэн эрхийн асуудал
одоо нөгөө баяжих дүн гэсэн урай лооцонгууд чинь лооцон болж үлдээд байгаа учраас танхимын үүргээр л өнөрт гарах гэж энэ хуулийг одоо бол 2-3 жил шахчихж одоо л нэг юм хилдэж байна. Өнөөдөр ч гэсэн бас очор дайруулж 2 жил юм хилдэжсэн гэдэг агуулгаар нь оруулж ирж байна. Тэгэхээр энэ бизнесийнхний дунд тулгарч байгаа нэг хамгийн том асуудал бол нэгдүгээр энэ татвартай холбоотой асуудал байна. Энэгээр нөөтийн санал санаасахтай холбогдуулаад улсын хурлаас төсвийн байгууллагаас ахлуус ажлын хэсэг байгуулад татварын реформын суур баримтчгийг санаачилцаа. Энэ нийгмийн даатгалын шимтгэлийг оновчтой болох хамгийн гол татварын дарамт үйлдвэрлэгчд төр байна. Нийгмийн даатгалын шимтгэл нөөт бол нийт объемороо харьцангуй нэг тэгш удаа гэсний зарчимтайгаар нийцүүлэх юм бол худалдаа импортлогчдоос харьцангуй өндөр татварын дарамттай гэж үзэж байна. Тоос гайл нөөц энэ бизнес дээр үүсэж байгаа юмнуудыг сайн мэдж байгаа. Тийм учраас энэ татварын реформ тэмүүлийн гишүүнээр санаачлаад одоо ойр үед бэлэн болгоцсон засгийн газарт одоо өгч байгаа. Энэ дээр ихлэ дуу хоолоогоор гэж. Ерөөсөө бизнес эрхлэгчдийн хувьд тулгарч байгаа нэг тех асуудал. Тэгээ хоёрдугаар төрөнгөө хамгаалалт ховын бизнесийн чөлөөтэй энэ license fire гэдэг шиг одоо тэр төрөөс оролцохгүй салбарыг тодорхой зааж ялгах тэгээ ховын хөрөнгөө хамгаалалт үндсэн эрхийн хамгаалалтууд ийг найдвартай болох гэд энэ бизнес эрхлэгчтэйгээ дуу хоолойг хангаж ажиллахгүй болохоор танаа танхимын чинь тэр мандатори буюу одоо нэг заавал гишүүнчлэлтэй байх зарчим чинь дэмжихгүй байгаад байна шүү дээ. Уул нь бол их газрын эрхцүүд бол манай улсын эрхцүүд чинь их газрын эрхцүүдэд илүү хамаарах ус. Тийм учраас заавал гишүүнчлэлтэй байж ийж тэгээд тэдний харь шиг хамгаалж ажилладаг. Ийм дуу хоолой чи өгүүлэгдэт байгаа учраас танхим бол зүгээр нэг ингэдэг цөөхөн компаниудын төлөөлөл юм шиг харагдаад байгаа бас өөрөө өөрчлөгдөх хэрэгтэй байна. Энэ татварын нийтлэг дарамт энэ зарчим дээр төр засаг бол бас хувийн хвшлийнхаа дуу хоолойг сонсохгүй сонсдгоо. Тэгээ алаг цог зөрүүтэй зөрчилдөө бодлууд чинь хуульд ном тусгагдчих чаддаг бай. Тийм учраас PPD буюу одоо нэг public private partnership гэж одоо төр хувийн хвшлийн түншлэл биш dialogue гэж PPD гэж public private dialogue гэдэг энэ системийг энэ хэрэглэх газар дээр бол байгуулж ирсэн ажиллагаа үйлс юм билээ. Одоо энийг бол ингээд их хурл дээр энэ хуулиар бас бий болох ёстой байна. Ингээд яж нөгөө мэрэгжлийн холбоод танхимын саналыг нэгдсэн саналыг хуулиар томж дэр байна. Тэгвэл нөгөө лобби гэж одоо манай ганибал гэсэн бас их зүв тодорхойлсон л доо. Лобби гэдэг чинь бол Английн парламентын үүдний танхим лоббид хуульд их хурлын гишүүд, парламентын гишүүд бүхнийг мэдгч нар учраас тэдэнд ятган тэнхрүүлдэг танхим байсан байхгүй. Ятган ухуулж энийг одоо ингэж хийлүүл зүгөө. Энийг яагаад дэмжих хэвтэй юм? Дэмжих хэсгүү гэдгийг тайлбарладаг газраас лобби гэдэг үг үүссэн. Лобби гэдэг чинь одоо үүдний танхим гэсэн агуулгатай үг шин. А энэ сүулдэ ингээ буруугаад лоббидах гэдэг чинь их буруу зүйл агуулгатай юм шиг болоод энэ чинь зөв ном журам хэмжээнд нь биш. Тайлбарлаж тэр бизнес аль нэг салбарын эрх шиг хөндөж байгаа хүмүүсийн дуу хоолойг сонсдог энэ механизмыг энэ хуулиар бас бий болгож танхимын дээр хэлсэж байгаа бизнесийн эрх зүйн орчны хууль болгон дээр санал өгч юмрах. Тэгээ энэ систем чи ажиллахгүй болохоор 1000 гой хөрөнгө оруулалтын орчин хууль батлаа гэдээ хэрэгждэггүй. Яг хэрэгжих шатан дээр л 1000 гой одоо бизнесийн орчин тогтвортой гэдээ хэрэгждэггүй. Хамгийн гол бизнес эрхлэгчдийн гадны дотны хөрөнгө оруулагчдын санаа зовж байгаа бүх судалгаагаар бизнесийн орчны тогтворгүй байдал гинт өөрчлөгддөг. Хоёрдугаар хөрөнгө хамгаалалт байдал шүүх одоо тэгэл дампуурлын хуулинтээ сахуулаад одоо хувийн хэрэг зүйч маш олон асуудлууд ингээд бизнесийн хамгийн том бэрхшээлүүд юм. Бараг 10-20 төр газар юуны асуудал. Тийм учраас энэ юмнууд чинь ингэж ирэмблээд танхим ингэж нэг нэгэн шийдэх зохиц систем институцийн бүрдүүлэх гэж танхимын хуулийг бид яаруулад ирсэн. Даан харамсалтай нь одоо ингээд удаж одоо тэр дор нүргэн барьна гэж буцааж татуулаад тэгэл одоо удаж нэг өхрийн зүйлэн дээр утгах гэж одоо л орж ирж байгаа. Ийм учраас энэ дээр анхаарах хэрэгтэй. Тэгээ сая бас чухал асуудал энх хоёр сайд хөндлөлт энэ Бат Эрдэнэ гүшүү асуу. Ийм шаардлага нь байхгүй болохоор бизнесийнхэн улс төрлөө хашуураад байдаг. Энд очиж эрх мэдэлтэй болж бизнесийг хамгаалуулах гэсэн. Тэгээ энэсээ болоод сая бас тэр жагсаалт номын жагсаалтанд асар их мөнгө төлж орж ийн 3 сая доллар, 1 сая доллар гэж намууд босго тогтоочод оруулаад ингээ бизнесийнхэн них гой сайхан нэртэй залуучуудыг төлөөлөлж оруулаад ингээд одоо төрийн эрх мэдлийг авах гэж байна гэсэн ийм асуудлыг Бат Эрдэнэ гүшүүн энх бол гүшүүн олон гүшүүд хөндөөд ийм асуудал бол
сонгуулийн хөл зөрчнө гэдгээс инхээр сай донцлоод ийм жишиг байна, ийм яриа яваад байна. Зарим намууд бүр одоо босгогдсон тэдэн сая доллар, тэдэн тэрбум төгрөг төлвөл техсалтын тэд дээр бичигдэнэ, тэд дээр бичигдэнэ гэж яриад байгаа юм байна. Ингэж мөнгөний сонгуулийн хөлийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт ардмын засаглах хэрэг сонгуулийн мөн чанар алдагдана. Энийг ч гэсэн бас танхим бол ёс зүйн кодын хооронд бизнесийнхэн та гишүүдтэй бас анхааруулж хэлж ажиллахын зүйтэй. Одоо танхимын үйл гарах юм бол танхим тэдний иргэшгийг төлөөлдөг хамгаалдаг л одоо тэр эрх мэдлийн энэ санс болгож авах хэрэгтэй. Тэгэхгүй бол одоо төрийн эрх мэдэл бол дандаа хүчтэй байдаг. Яаж хийж байгаад хувийн эрх мэдэлд халдаж болно. Хувийн өмч хөрөнгө одоо юу гэдэг. Тэрнээс хамгаалдаг институц болох гэж л тэр Марсельд одоо баг нөгөө Марсельийн тунхаг энтриг таах хүмүүс дүнс тэр орхичлээ нэг хөшөө өнтер болсон түүх энтер чинь бүгд энтэй холбоотой тэр Lassies Fire гэдэг төрөөс үл оролцох энтер гэсэн бүх зарчим чинь эндээс үүсэлтэй Нью-Йорк дугаа хөшөө өнтер чинь ч гэсэн баг халуудах юм л агуулгатай байгуулах гэдэг үндсэн философи үзэл баримтлал дээр танхим өөрсдөө ч ойлгож ингэж ажилладаг болмоор байна. Тэгвэл ингээл нэг хүн ямар ч системд босч ирэл хүний хөрөнгөийг хураагаад байвал яаж бизнесийн доктортой орчин байх вэ гэдг шиг энэ юм ал одоо хуулиндэ анхаар цай ажиллах хэвээр. Тийм учраас энийг бол богино хугацаанд бас ажлын хэсгийг байгуулж ажиллуулна, хуулийн дараа захирамжаар байгуулж ажиллана мөн зорчжээс олсуудыг. Тэгээ зөвшөөрлийн хууль ер нь бас нэлээд либеральчлалын төр хувийн шимжлийн түншлийн хууль гэдэг олон хуулиуд батлагдсан. Энэ бүхэн чинь заавал танхим бас амилжиж бод эрх мэдэлтэй болж иж мэрэгжлийн холбоод цаа эрх мэдлийн нөлөө лиценз зөвшөөрлөөс ахуулаад зарим тусгай зөвшөөрлүүдийг олох төрийн зарим чиг үүргүүдийг төрийн бас байгууллагуудаар гүйцэтгүүлнэ. Ингэжээс нөгөө авилга хүнд суртал жирэгдэл чинь багасна. Төрийн оролцоо бас бизнес багасч яаж нөгөө авилга хүнд суртал чинь багасна. Тэгээ яг ямар салбартаа мэдээж оролцох хэвээр хянах хэвээр зүйлүүд байна. Тэрэнд нь одоо танхим нөгөө хяналт тэнцэл гэдэг шиг ийм институц болж ажиллана амьдрах юм байна. Тэгээ Японы туршлагач гэсэн онцлог байдаг нь бол шийдвэр гарах төвшөнд танхим Кайдан ран энэ төр нь оролцож байгаа байхгүй. Бид юу их юм бэ? Жинхэнэ утгаараа төр хувийн хүчээ хамтын ажиллагаа бий болж жижиг улсын эдийн засаг том төслүүдэд хөдөлгөж урагшлах юм бэл. Энэ дээр л онцгой анхаарах.